Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Улсын хурлын гишүүн АС Өхөт нарын 22 гишүүнээс 2020 оны 4-р сарын 7-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн импортын барааны гайлийн албан татварын хувь хэмжээ батлах тухай тогтоолын хавсралтад өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурлын чуулганы 2020 оны 4-р сарын 23-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар явуулж эцсийн хэлэлцүүлэг бэлтгүүлэхээр Төсвийн байнгын орон шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын орон 2020 оны 4-р сарын 28-ны өдрийн хуралдаанаараа тогтоолын төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийлээ. Тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг нэгдсэн хуралдаанаар явуулах үед дэмжигдсэн зарчмын зөрүүтэй саналын томьёолыг төсөлд нэмж тусгасан төслийн эцсийн хувилбарыг бэлтгэн байнгын орооны хуралдаанаар хэлэлцүүлсэн бөгөөд хуралдаан даргалагчаас өгөгдсөн үүргийн дагуу хуралдааны байгууллага Дэлхийн худалдааны байгууллагатай хийсэн хэлэлцээрийн хүрээнд дотоодын үйлдвэрлэлийг хамгаалах асуудалтай холбоотой заалт төсөлд нэмж тусах нь зүйтэй гэж хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь үзлээ. Тогтоолын төслийн талаарх зарчмын зөрүүтэй саналын томьёолыг таахын тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ импортын барааны гайлийн албан татварын хувь хэмжээ батлах тухай тогтоолын хавсралтад өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын хурлын тогтоолын төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлдсэн талаарх байнгын орооны танилцуулах зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хилэлцэн тогтоолын төслийг баталж өгөхийг хүсье. Анхаарал тавьсан баярлалаа. За, амар зоо гүшүүнд баярлалаа.